Баянхонгор аймгийн ерөнхий боловсролын Эрдэм сургууль нь математикийн хичээлийг тоглоомын аргаар сургадаг эдүүдэн хөтөлбөрийг хоёр дахь жилдээ нийт бага ангийн 16 бүлгийн 571 сурагчдад амжилттай хэрэгжүүлж байна. Эдүтэн платформыг хуваарийн дагуу 8 бүлэгт зөөврийн 42 таблетаар өөрийн кабинетдээ 8 бүлэг нь 84 сая төгрөгөөр тохижуулсан зориулалтын цахим танхимд 33 ширхэг Wildbook ашиглан ордог байна. 2023 оны 10 дугаар сард боловсролын ерөнхий газраас эдүтэн хичээлийн гарааг тогтоох, оношлох үнэлгээг авахад 3 дугаар ангийн гүйцэтгэл 53%, 4 дугаар ангийн гүйцэтгэл 35%, сургуулийн дундаж 49%-тай байсан бол 2024 оны 5 дугаар сард авсан эдүтний үнэлгээгээр 3 дугаар ангийн гүйцэтгэл 73%, 4 дугаар ангийн гүйцэтгэл 64%, сургуулийн дундаж 69% болж өссөн байна. Сургуулийнхаа бага ангийн багш нарын санаачилгаар 42 таблетыг зөөвөрлөн түрж явах зориулалттай хайрцагт хийж нэгэн зэрэг нэг залгуураар бүгдийг нь цэнэглэх боломжийг бүрдүүлж 8 анги кабинетууддаа дамжуулан ашиглаж байна. Зориулалтын цахим танхимд 8 бүлгийн сурагчид 33 ширхэг Wildbook ашиглан хуваарийн дагуу хичээллэж байна. Сургуулийнхаа эцэг эхийн өдөрлөгөөр эдүүдийн хичээлийн хэрэгжилтийн талаар тайлагнаж, багш нар эцэг эх асран хамгаалагчдаа хичээлдээ урьж суулгаж хэвшсэн. Эцэг эхчүүдэд эдүтэн хичээлийг тусгайлан орж, хичээлтэй холбоотой уралдаан тэмцээн зохион байгуулж шагнаж урамшуулан хамтран ажилладаг.